Газар зүйн хичээл эзэмшсэнээр тухайн сурагчид бол этгэлийгээ хайрлах, за мөн одоо байгальд явж байгаа тэр эдийн засаг, нийгэм, байгалийн зүй тогтлыг одоо тайлбарлах чадвартай болох, за байгальтайгаа зөв харьцах, байгалийн одоо энэ тулгамдсан асуудлыг шийдвэрлэхэд өөрийнхөө оруулах хувь нэмрээ тодорхойлж чаддаг ийм одоо ээлтэй эерэг иргэн болгож төлөвшүүлэхэд бас газар зүйн хичээлийн оролцоо чухал. За багш шавь нарынхаа хайр хүндлийг хүлээсэн. За тэгээд тэр шавь нарынхаа гаргаж байгаа амжилтаараа бахархаж байдаг. За тийм одоо зөв Монгол, зөв одоо дэлхийн иргэн болгож төлөвшүүлж байгаадаа бол багш хүний одоо бас үнэ цэн оршдог байх аа. Зогсолтгүй суралц. Upgrade. За миний одоо ерөнхийдөө газар зүйн хичээлээр бас тийм ээ одоо газар зүйн шинжлэх ухааны онолын асуудлуудыг түвшингийг бууруулахгүйгээр ерөнхий боловсролын суралцагчдад олгох. За мөн одоо хичээлээр олж авсан мэдлэгээ амьдрал ахуйдаа хэрэглэх, цаашдаа одоо мэдлэг одоо олж авсан чадвараа өөрийнхөө одоо ирээдүйд эзэмшсэн мэргэжилдээ бас дагалдуулан тийм ээ баяжуулдаг. Энэ мөн чанарыг олгодгоороо бас их ялгаатай байгаль эх дэлхийдээ ээлтэй, за эх дэлхийгээ хайрлсан ийм дэлхийн иргэн болгож төлөвшүүлж байгаагаараа бас онцлог ялгаатай байдаг. За боловсролын байгууллага бол хүүхдэд бол хүртээмжтэй тий хүмүүнлэг ардчилсан хэн нэгнийг бол одоо ялгаварлахгүйгээр за тэгш боломжийг олгох ёстой. За одоогийн нөхцөлд бол ерөнхийдөө энэ бас боломж минь бас яг тэгш хүртээмжтэй тийм ээ ийм байж бас чадахгүй байгаа. Тэгэхээр манай энэ бас энэ бусад төвүүдээс ялгарч манай апгрейдийн үйл ажиллагаа бол тухайн одоо суралцагчдад бол тий тэгш хүртээмжтэй байнга одоо өөрийгөө хөгжүүлэх энэ боломжийг бас олгож байгаагаараа бас их ялгаатай. Зогсолтгүй суралц. Upgrade. Газар зүйн одоо олимпиад тэмцээнд одоо багасаа гэж идэвхтэй оролцож байгаа ийм суралцагчид бол цаашдаа бас өөрсдийгөө хөгжүүлэх ийм чадвартай. За одоо бол ерөнхийдөө бол газар зүйн олимпиадад оролцсон ч гэсэн өөр мэргэжил эзэмшээд гадаад одоо Япон улсад сурж байгаа Амар мөрөн гэж шавь маань. За дөрвөн улсын тэтгэлэг аваад ингээд Япон улсыг сонгон суралцж байна. За мөн олон улсын одоо байгалийн экологийн асуудлаар илтгэл тавьж одоо тусгай байранд орж исэн шавь маань Монгол улсын их сургуулийн одоо олон улсын харилцааны одоо энэ жил бол төгсөх ангийн ийм оюутан байна. Апгрейдийн үйл ажиллагаа бол яг цаг үеэ олсон оновчтой үнэхээр одоо хамгийн шилдэг гарц мөн гэж бол харж байгаа. Яагаад гэвэл одоо хүүхэд бол өөрийнхөө хүссэн мэргэжилдээ одоо амжилттай орохын тулд одоо манай апгрейдийг сонгосноор бол давуу талаа болгож ашиглаж чадна гэж бодож байна. Зогсолтгүй суралц. Upgrade.